За, hi guys. Өнөөдрийн тоглоом болохоор Squid Game-тэй ийм гоё тоглоом байгаа. За, юу ч гэсэн одоо хэдүүл энэ орол руу нь орж үзэцгээе. Болдог юм болов уу? Болдоггүй юм болов уу? Оо, болдог юм биш үү? Одоо ингээд байгаа юм байна. Лаж за. За, ингээд шатар тийшээ өрнө. Okay. Мм. За. Гэт. Одоо ингээд Squid Game маань ингээд дээш яана, аймар их юм байна. Гэхдээ би талбай нь л хүрэж магадгүй 300 юм байна. Нэг 100 мөн хүргээд болох ах. Тийм, тэгээд ерөнхийдөө та нар маань гэт лайк, subscribe дарах юм бол би энэ part 2-ыг оруулах болно. Тийм болохоор ерөнхийдөө бол та нар маань ингээд лайк, subscribe дараад өгвөл сайн шүү. За, одоо иш оо одоо шууд Squid Game тоглоом орсон. Энэ Squid Game-ийн хүн ингээд хараад байж гин. Би ингээд тоглохгүй бол намайг ална гэнэ. Squid Game чинь мөнгөний төлөө тоглодог тоглоом. Тийм учраас ерөнхийдөө бол Squid Game нэг тэгээ нэг тийм байх магадлал өндөр байгаа. Тэгээ юу ч гэсэн Squid Game маш сайн тоглох хэрэгтэй. Дээрээс нь та нар ингээд лайк, subscribe дараад өгөөч. Тэгээ үзэлтээсээ тэ хэд дахин бараг 1% ч юм уу те. Би чинь одоо нэг 10 11 subscribe тайхаа. Тийм учраас та нар маань ерөнхийдөө бол лайк, subscribe дараад өгөөрэй. Нэлнагийн журнал 0 0 0 нагийн ингээд та нар ингээд лайк, subscribe дараад өгөх юм бол би илүү ингээд урамтай болоод бичлэгээ оруулах болно. Хичээлийн хажуугаар гэж жоохон хэцүү байгаа. Тийм учраас та нар маань ерөнхийдөө лайк, subscribe дараад өгөөрэй. Тийм, тэгээд ер нь бол лайк, subscribe дараарай. Жоохон хэлээ орооцолчихлоо. Тэгээд Милнагийнхаа ерөнхийдөө бол хоолой жоохон өвдсөн байгаа учраас тийм жоохон ярьж чадахгүй бичлэгээ явуулах. Тийм болохоор ерөнхийдөө бол та нар маань тийм тэгээд лайк, subscribe дараад өгөөрэй. Хоолой өвдсөн, тэгээд ерөнхийдөө бол чанга ярьж чадахгүй байгаа. Тийм болохоор тийм жоохон ингээд төстэй болоод тэгээд яагаад өгөөрэй, бас хичээлийн аж ахуйр гэж жоохон хэцүү байгаа. Тийм болохоор ерөнхийдөө бол лайк, subscribe дараад өгчвөл би ингээд үргэлжлээд явна. Тийм, тэгээд нүл нагийнх нь хоолой өвдсөн гэж хэдэн ч удаа явж өвдсөн. Тэгээд ерөнхийдөө бол ингээд лайк, subscribe дараарай. Тэгээд одоо Squid Game тоглоом руу орсон. Нэг их ярьж чадахгүй учраас яагаад ярихгүй байгаа юм бэ гэж уурлаж магадгүй шүү. Хоолой өвдсөн байх болохоор. Тэгээ одоо ингээд Squid Game-ийн маань ингээд тоглоом ингээд 300 байсан. Одоо ингээд 49 дээр явж байна. Тийм. 49, одоо ингээд 50 руу орлоо. Тэгээд ерөнхийдөө бол энэ бичлэг маань 10 минут ч юм уу тий болж магадгүй учраас ерөнхийдөө бол сэтгэлийн тэвчээртэй байгаад өгөөрэй. Тийм, тэгээд ерөнхийдөө бол би эдит хийж сурч байгаа. Тэгээд ингээд ерөнхийдөө бол би YouTube хийхдээ тийм. YouTube нэгт ерөнхийдөө бол эдитэлж сураагүй. Тэгээд шууд тэр чигтээ орчихсон. Тэгээд өөрийнхөө хүсэл тэмүүллээр орсон. Тийм учраас та нар минь ерөнхийдөө бол гээд тийм энэ бол жоох уурлаж магадгүй шүү. Гэхдээ би хичээж байгаа, эдит хийж сурж байгаа. Тийм болохоор ерөнхийдөө шүү за. Яаж жилж байгаа ингээд тоолоодтой за тэгэхэд тэгэхээр яг угаасаа та нар мэдж байгаа. Тийм учраас жоохон юм ярих гэж магадгүй шүү. Манай хадуу ерөнхийдөө бол бараг гэр хүрч байна. За, тийм учраас за. Тэгээд за, тэгээд 102 хүргээд ерөнхийдөө бол билээ. Бас хариулсан байна. Тэр амрах хэрэгтэй. Өнөөдөр тэгээд ерөнхийдөө бол амралтын өдөр. Баяр хүргэе. Би нэг влог оруулнаа. Тийм. Тэгээд чаа нэг влог оруулна. 我感觉炒地瓜一定好吃。Тийм, тэгээд ерөнхийдөө бол та нар маань лайк, subscribe дараарай. Тэгээд 0-1-ийн холбогдсон гэж та нар зөндөө хэлсэн. Лайк бас хичээлийн хажуугаар ингээд хийх жоохон төвөгтэй хэцүү байгаа. Тийм учраас ерөнхийдөө бол намайг дэмжиж өгвөл би ингээд үргэлжлүүлээ гоё гоё ингээд бичлэг оруулах болно. Тэгээд удахгүй нэг vlog day in my life буюу нэг өдрийн хийх энэ нэг өдөр яаж өнгөрдөг талаар би та нарт нэг бяцхан мэдээлэл өгөх гээд энэ юу хийж байгаа. Тийм учраас ерөнхийдөө лайк, subscribe дараарай. 0-1-ийнх дээр лайк, subscribe дарахгүй ихэнх тий бараг 1 2 хүн л бараг тийм 1 2 хүн л лайк, subscribe дарж байгаа учраас лайк болон subscribe дарж намайг дэмжих хэрэгтэй шүү зөө. Тийм гэж бол гоё эдит хийж сурж байгаа. Гэний тайлбар мэлбэр оруулах гэж оролдоно. Тийм, тэгээд та нар нөгөө дээр миний лабубутэй нэг юм бичлэг оруулсан шүү дээ. Тэр лабубутэй бичлэг маань ингээ 1.1 хамгийн их үзэлттэй 1.9 үзэлт болсон мөлий. Аймар би баярласан. Тийм, тэгээд ерөнхийдөө бол тийм ингээд нэг лайк, subscribe дараарай. Тийм, тэгээд ерөнхийдөө влог оруулна гэсэн байгаа. Тэгээд хэзээ гэдэг юм мэдэхгүй. Тийм учраас ерөнхийдөө бол олигдсон гэж би та нарт зөндөө хэлсэн. Бас хичээлээ хийж байгаа гэд хэлсэн. Ингээд лайк, subscribe дараад өгөөрэй. Гол намайг дэмжээрэй. Тэгэхээр би улам их хичээж байгаад анимны нэг анимны тайлбар юм уу кино тайлбарыг хийх гэж оролдоно. Тийм, тэгээд та нар маань лайк, subscribe дараад өгөөрэй. Тийм, тэгээд дараагийн бичлэг хүртэл түр бай. Хэрвээ та нар ингээд лайк, subscribe ингээд дараад өгчих юм бол ингээд үзэлт маань ихсчих юм бол нөгөө би энэний part 2-ыг оруулах байгаа шүү. За тэгээд баяртай..